Сайн байцгаана уу, эрхэм мандалчууд, та бүхэндээ энэ сайхан гигэ өдрийн мэндийг хүргье. Яг одоо миний би хишиг дэлгүүрийнхээ хамт олон дээр хүрэлцэн ирсэн байна. Мэдээж хайр түгээ аянд нэгдэх үү, үгүй юу гэдэг бүгдээ хамтдаа асуугаад, тэгээ мандал сумынхаа нэгэн иргэнд илгээмж буюу гарын бэлгийг хайр түгээж, за тэгээд дээр нь хариу нэхэлгүйгээр энэхүү илгээмжийг манай хишиг дэлгүүрийн хамт олон хин нэгэнд хүргүүлэх юм а. Тэгээ бүгдээ хамтдаа хишиг дэлгүүр маань ямар ч лээсэн энэхүү аянд нэгдэхүү, нэгдэхгүй асуугаад, тэгээ бүгдээрээ нэгдвэл бэлгийн сонгоод, бүгдээ хамтдаа эрхэм хүнд одоо хүлээлгэн өгөх болоо. Бүгдээ let's go, орцгоё. За, сайн байна уу? За, эрхэм танд энэ өдрийн амар амгалан айлтгах бэрхшүүлье. За, ажил төрөл тавлаг уу? За, okay. За, одоо надтай хамтран ажилласан байгууллага болон хувь хүнтэй хайр түгээ гэдэг аян зарласан байгаа. Тэгээд хариу нэхэлгүйгээр Сэлэнг аймаг Мандал сумынхаа нэгэн иргэнд за одоо хишиг дэлгүүр маань энэ аянд нэгдээд, тэгээд дээр нь гарын бэлгээ илгээмж болгон илгээх юм. Хэнд ч хамаагүй гэсэн үг. Тэгэхээр та энэ зүйлийг зөвшөөрч байна уу? Оо, ямар гоё. Баярлалаа, ямар гоё юм бэ. Энийг сонссон гоё юм. За, өстө үнэхээр таалагдж. За, тэгээд та яг ямар хүнд одоо хүүхдтэй ч болно, том хүнд ч болно, гэр бүлтэй ч болно, ямар нэгэн бэлэг л илгээнэ гэсэн. За, таны сонголтыг одоо би сонсъё гэж бодож байна. Хүүхд. Жохо хүүхд үү? Вау, хүүхд баярлаж байгаа юм шүү дээ. За, тэгэхээр та яг хамгийн түрүүнд юу өгье гэж бодож байна? За, одоо ер нь зун байсан ч, тэр хавар намар байсан ч өндөр пүүзний сонголт шүү Вау, дээ. пүүзний сонголт. Okay. Пүүз үгүй, савчтай малгай үгүй. Хүү, за. За, одоо тэгье, за. За, хүүсний тасаг бол хийж байгаа. Би нэг өмнө нэрэл хийсэн болохоор сайн мэдээд байна. За, хүүхдэд тэгэхээр эрэгтэй, эмэгтэй. Та сонгосон. Эмэгтэй үгүй. За, тэгье. Okay, баярлалаа. За, энд ингээд Эмэгтэй хүүхдэд ягаан. Тийм. Аа, ягаан өнгөний сонголт. За, энэ гоё пүүз нэгэн хөөрхөн охинд очих нь байна шүү дээ. Яа, ямар гоё те. Эндээс нэг хайцаг авчих уу? Оо, за, хайцаг гэж чи. За. За, энэ пүүз очих юм байна, ямар ч гэсэн. Дараагийн өөр юм байгаа гэсэн. Сарвчтай малгай. Муугаа тэр сонголт. За, сарвчтай малгай юм уу? Вау. За, энэ гоё ягаан, энэ гоё ингээ одтой сарвчтай малгай бас очих юм биш үү? Бос бонус. Тэгээд тэгээд ингэ дахиад. За, дахиад ойрс. За, ямар ч лээс энэ хараа. За, манай хишиг дэлгүүр маань инглээ гэсэн үг. Ямар ч лээс энэ гоё ягаан пүүз. Тэр энэ малгай, тэр энэ гоё оймсыг за хайр түгээ аянд нэгдээд, за эрхэм хөөрхөн дүүд маань хариу нэхэлгүйгээр энэхүү илгээмж буюу бэлгийг илгээхэд бэлэн болсон байна. За, анаад маш их баярлалаа. Бас юу вэ? Оо, ямар хөөрхий те. За, ингээд дотор уцтай. Бүрэн уцчлаа шүү дээ те. За, ингээд Сэлэнг аймаг Мандал сумын маань за хишиг дэлгүүрийн эрхэм одоо захирал эгч маань за ингээд өнөөдрийн 100 харгийнхаа хайр түгээ нэг аянд нэгдээд хөөрхөн хөөрхөн дүүд маань энэ гоё илгээмжийг илгээхээр байна. Тэгээ яг одоо удахгүй видео гараад хэнд илгээснийг та үзээрэй, за. Тэгээ энэ аянд нэгдсэн маш их баярлалаа. Эгч маань ажил үйлс нь өргөн дэлгэр байх болтугай. За, баярлалаа. За. Сайн байна уу? Сайн байна уу? Доктор зогсож байна. За. Сайн ах энэ дөө. За. Артур бол гэдэг юм. Сая өдрийн мэндийг хүргэе. За. Миний хөрхөн дүүгийн нэрийг хэн гэдэг вэ? Намайг төр бол гэдэг. Чамайг хэн гэдэг вэ? Ихтэй юм уу? Оо, ямар хөөрхий те. За. Хоёлаа танилцсандаа та энэ агагийн төр бол гэдэг юм заяа. Чамд гоё бэлэг өгнө. За, ямар бэлэг вэ гэхээр Сэлэнг аймаг Мандал сум 110 хотод маань ингээд бэлэг хувцсны дэлгүүр гэдэг байхгүй, хишиг дэлгүүр. Тэгээд хайр түгээгээд аянд нэгдээд хөөрдөн хөөрхөн бяцхан дүүд бэлэг илгээсэн байгаа. Надтай хамтран ажилласан байгууллага гэсэн үг. Тэгээд бид тэр хамтраад хөөрхөн бяцхан дүүд гоё бэлэг илгээнэ гээд яг одоо бэлэг бэлэн байгаа. Одоо танд өгье, заяа. За. За, бэлэг бэлэгдээ нэлээд хэдэн бэлэг байгаа, заяа. За, эхлээд ийм хөөрхөн пүүз байна. За, маа миний хөөрхөн дөө. Чи баяртай байна уу? Аа, ямар хөөрхөн те. За, пүүз. Дараа нь хөөрхөн малгай байна. За, ийм хөөрхөн малгай болсон шүү дээ. Ямар гоё. За, дараа нь юу ийм гоё төсөг байна. Дараа нь юу аймс байна. За, ингээд ийм олон бэлгийг өгсөн. Хишиг дэлгүүрийнхаа ах эгч нартай юу гэж хэлэх вэ? Баярлалаа. Аа, за, баярлалаа. За, дүү нэг тэрчээ. За, өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяртай. Хөөх штэ. За. За, баяртай байна. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За. Хишиг